Би та нарт өөрийнхөө хамгийн дуртай цэвэрлэгч бальзамыг танилцуулах гэсэн. Энэ бол Beauty of Joseon-ы Radiance Cleansing Balm. Хатуу ийм тосон бүтэцтэй, өөрөөр хэлбэл давхар цэвэрлэгээ хэрвээ хийдэг бол тосон суурьтай цэвэрлэгчийн шатанд ашиглах зориулалттай ийм хатуу гүгэл хэлбэрийн цэвэрлэгч байгаа. Үндсэн орц нь бол будааны хэвэг, нэмээд овёос агуулсан учраас арьсыг айгүй тайвшруулах үйлчилгээтэй байдаг юм. Дотор нь дагалдаж ирдэг энэ халбаганых нь одоо халбагыг нь ашиглаад бага зэрэг эндээс нь шаардлагатай хэмжээгээр гэж хусаж авч байгаа. Яг энээс арай их хэмжээгээр л бүтэн дүүрэн дээр хэрэглэнэ л дээ. Гэхдээ орой болгон ашиглаад эхлэхээр аюу гой санагдаад нэлээд хурдан хэрэглэчих вий гэдгээс би аймар санаа зовоод идэв. Гарынхаа алган дунд хайлуулаад тэгээ нүүрээ зөөлөн массажлах байдлаар бол цэвэрлэж өгдөг. Ерөөсөө нүүрэн дээр тийм огт хүнд санагддаггүй. Ихэвчлэн бальзам буюу иймэрхүү гүгэл хэлбэрийн цэвэрлэгч нар жоохон хүнд, жоохон хатуу санагдах гээд байдаг байх тал бий. Яагаад чинь Beauty of Joseon-ы энэ бол ерөөсөө тэгдэггүй. Араас нь за энэ гүглээ усаар эмульсжүүлээд арилгаж явахад маш амархан арилгадаг. Тэр болгон амархан арилдаг, амархан хайлдаг ийм цэвэрлэгч гүгэл олдоод идэггүй шүү. Cloud9 дээр байгаа Ано кодыг ашиглаад 5% хямдруулаарай. Энээс илүү сайн, хамаагүй хямдхан, нэмээд олдоц сайтай хүртээмжтэй цэвэрлэгч байсан байгаа бол комментээр хуваалцаарай.